Хүүхдүүд ээ, анхаараарай. За, бүгдээрээ өнөөдөр хөгжилтэй бас сонирхолтой гоё зугаалгандаа гарцгаая. За, хүүхдүүд ээ, миний хүүхдүүд дэлгэц рүү хар даа. За, дэлгэц рүү хараарай. За, энд юу харагдаж байна, хүүхдүүд ээ? Цас орчихсон байна. За, цас модон дээр, байшин дээр газар дүүрэн цас орчихсон байна. Энэ чинь ямар улирал билээ? Өвлийн улирал. Сонсогдохоор хэлээрэй, миний хүүхдүүд. За, тэгвэл өвлийн улиралд бүгдээрээ гарч гадаа зугаалах байна. Өдөр тутмын зугаалгаа бүгдээрээ өнөөдөр хамтдаа хийцгээе. За, дэлгэцэн дээр, хүүхдүүд ээ, мод, өндөр мод байна, тийм ээ? За, та нар мод усыг хаанаас авдаг юм бол ургахдаа? За, багш нь хэлээд өгье. Хүүхдүүд ээ, мод ургахад юу хэрэгтэй билээ? Ус хэрэгтэй. Зүйтэй. Мод ургахад ус хэрэгтэй. Бас гэрэл хэрэгтэй. Нар хэрэгтэй юу? Хэрэгтэй. Нар хэрэгтэй юу, миний хөө? За, нар хэрэгтэй. Тэгвэл нар хэрэгтэй, гоё дулаан хэрэгтэй, бас ус хэрэгтэй. За, тэгвэл бүгдээрээ энд юу харагдаж байна дэлгэцэнд? Ус харагдаж байна. За, одоо өвлийн улиралд мод усыг хаанаас авдаг юм бол бүгдээрээ харъя. Өвлийн улирал. За, хараарай, хүүхдүүд ээ. Энэ модны үндэс нь энэ модны үндэс. Энэ газар дор байдаг байхгүй юу, хүүхдүүд ээ? Мод ургахад газар дор нь ийм олон үндэс байдаг. Энэ үндсээр мод ургадаг байх нь. Сонирхолтой байна уу? За, тэгвэл мод үндсээрээ ингэж газраас хөрснөөсөө усыг авдаг байх юм. За, одоо энэ усаа хааш нь шилжүүлэх нь хараарай, хүүхдүүд ээ. Уусан усаа дээшээ иш рүүгээ, мөчөр лүүгээ. За, дахиад ингээ бүх энэ олон мөчөр лүүгээ усаа ингэж шилжүүлдэг юм байна. За, хүүхдүүд ээ, энэ мод маш том байна уу? Жижигхэн байна уу? Том байна. Ийм мод ийм том болж ургахад саяны хэлсэн юмнууд хэрэгтэй байх нь шүү дээ, тийм ээ? Юу хэрэгтэй гэлээ багш нь? Ус хэрэгтэй, нар хэрэгтэй. Тий, ус байвал өвс ургана, ногоо ургана, дулаахан байвал ургана. Одоо бол ямар улирал билээ? Өвлийн улирал. За. За, одоо бүгдээрээ зугаалгаараа хөгжилтэй аяллаа хийцгээе. За, миний хүүхдүүд багшийнхаа араас дагаад аялъя. За, миний хүүхдүүд ороолтой ингэж амаа ягараа таглаарай. Болохгүй, болгоомжтой доошо хараарай. Шат руугаа хараад за нааш тэргэлээ. Энэ зогсно. Багш нь хэлнэ гэсэн шүү дээ. За, багшийнхаа хажууд гүйгээд ирээрэй. За, багшийнхаа хажууд гүйгээд ир дээ. За, багшийнхаа хажууд хүрээд ирээрэй. Ямар мундаг хүүхдүүд ээ. Багшийнхаа хажууд бүгдээрээ хүрээд ирсэн байна шүү дээ. За, бүгдээрээ ийшээ хар даа, хүүхдүүд ээ. Тэнд юу харагдаж байна? Мод байна. Мод байна, хүүхдүүд ээ. Мод мэндэ наашир, мэндэ наашир наашир. За хүүхдүүд ээ, мод маань зөндөө ямар байна? Намхан байна уу? Аль эсвэл өндөр байна шүү дээ. Маш өндөр байна. Модон дээр юу байна вэ? Модон дээр юу байна? Миний хүү тийшээ хар даа. Хөөрхөн үүр байна. Тэр үүрэнд юу амьдардаг юм бол оо? Шувуу амьдардаг юм байна шүү дээ. Тэгвэл тийм ээ? Шувуу хаана үүрээ зассан байна? Ямар модон дээр? Том өндөр модон дээр шувуу үүрээ засчихсан байна шүү дээ. Тийм байгаа биз? За, та нар энэ үүрэнд ямар шувуу өндгөлдөг гэж бодож байна? Харсан хүүхдээ нөө? Шаазгай. Яг үнэн хэлж штэ, манай Тэргэл ямар мундаг юм бэ? Аав ээжтэйгээ ажилласан биш. Шаазгай шувуу. Шаазгай шувуу тэр модон дээр үүрээ засдаг гэж штэ. Багшийнхаа араас яваарай. Цуваад хоёр хоёроор хөтөлч. За. За, багш нь энэ хоёртой хөтөлч. Араасаа араасаа. Араасаа. За, цувчих тэгвэл цуваад явъя. Гөцөхгүйгээр нэг нэгээрээ ингээд араа араасаа цуваад яв миний хүүхдүүд. Цуваад яв. За цуваараа. Цуваа жагсаалаар явъя миний хүүхдүүдээ. Ийшээ зогсдоо. За зогсоорой, цуваад явъя. Цуваад нэг нэгээрээ явъя миний хүүхдүүд. За нэг нэгээрээ гүтлэхгүй. Багшийнхаа ард. Багшийнхаа ард нэг нэгээрээ явъя да. За хүүхдүүдээ, гадаа ямар байна? Гоё агаартай гоё байна тийм ээ. За бас ямар байна? Бид нар ямар хувцас өмссөн байгаа лээ? Дулаахан хувцас өмссөн. Яагаад дулаахан хувцас өмссөн? Даарна гээд тийм ээ? Даарна гээд бүгдээрээ дулаахан хувцас өмссөн байна. Ямар ямар хувцас өмссөн бэ нэрлээрэй? За өөр. За өөр. За өөр. Гарт нь бээлий яли бээлийгээ өргөөрэй бүгдээрээ дулаахан бээлийтэй. Үу ямар гоё юм бэ? Эндээс надмаар юм. За бүгдээрээ гоё дулаан хувцасласан байна. За энэ рүү болгоомжтой гараарай. За энд зогсоорой. Багшийнхаа энд минь хөө. Болгоомжтой багшийнхаа ард явахгүй бол унаж магадгүй тийм ээ хүүхдүүд ээ. Тэг зугаалахад чинь бүгдээрээ болгоомжтой явах хэрэгтэй шин. За пүүжээ. Тийм байна. За энэ хар даа хүүхдүүдээ хажуугаар нь юу вэ хараарай. Ой ой. Хинэ Байдраа. Байдраа. Багшийнхаа ард яв гэсэн шин. За. Тий яг үнэн чи хэлээрэй юу гэнэ миний хөө? Аа зүйтэй. Зас чинь хөлдөөд мөс болдго юм биш. Юу вэ? Шувуунууд байна. Шувуу хараа хүүхдүүдээ. Тэр хар даа. Тэр хараа. Модон дээр юу сууж байна? Шувуу сууж байна. Шаазгай биш байна хүүхдүүдээ. Хар өнгийн шувуу байна. Ямар өнгөтэй шувуу байна? За хар өнгөтэй шувуу байна. За байж зогсож байгаарай. Агуулсан цэцлээ. Аа энэ. За зогсож байгаарай. За хүүхдүүдээ наашаа хараарай багшдаа ирээрэй. За багшдаа хүрээд ирээрэй ингээд ийшээ хараа зогсоорой. Мод руугаа хараа зогсъё бүгдээрээ. За бүгдээрээ мод руугаа хараа зогсъё. Наашаа хараарай. Дээшээ харахгүй миний ингээд зогсож байгаа. За. За. Ямар мундаг хүүхд. Энэ ямар мод вэ? Өндөр мод байна шүү дээ. Хүүхдүүдээ энэ өндөр мод хүүхдүүдээ зөндөө олон жил ургасан мод байхгүй юу? За наашаа хүрээд ир. Багш дээрээ ирээрээ хүүхдүүдээ гээд багш нь хэлсэн шүү. Хүүхдүүдээ гээд багш нь хэлсэн шүү. Гомбоо. Багш нь хөөрхөн хүүхдүүдээ гээд хэлсэн. За миний хүү болгоомжтой миний хүү унана шүү. Энэ дээр битгий гараа миний хүү очин. За. За хүүхдүүдээ энэ өндөр мод байна тийм ээ. Бүгдээрээ хар даа. Тэр модны мөчрүүд нь ямар байна модны мөчөр? Олон байна уу цөөхөн байна уу? Олон байна уу цөөхөн байна уу? Зөндөө олон байна. За илээ гараа хөдөлгөө үзүүлчих. Модны мөчөр ямар байна? Хөдөлгөөрэй хөдөлгөөрэй хурдан хурдан хөдөлгөөрэй хурдан хурдан хөдөлгөөрэй. Модны мөчөр зөндөө олон байна тийм ээ хүүхдүүд ээ. За тэгвэл энэ олон жил ургасан мод нь ийм өндөр болдог юм байна. Ийм өндөр гоё модыг ургуулахын тулд хүмүүс хайрладаг, бас яадаг вэ? Усалдаг, өөр яадаг билээ? Хайрладаг, өөр яах вэ? Хамгаална тийм ээ хүүхдүүд ээ. Хамгаалахгүй бол мод нь ургах уу? Ургахгүй штэ хуурай гэмт чинь модондоо модныхоо мөчөрт хамаагүй хүрвэл хуурай гэмт чинь. За тэгвэл доошоо хараарай. Энэ юу вэ эднэр? Эднэр энэ юу вэ хүүхдүүд ээ? Өө тэгвэл хүүхдүүд ээ энэ хөөрхөн нялх мод биш. Тэр модыг хар даа. Тэр мод ямар байлаа? Том өндөр байсан чинь энэ хөөрхөн мод ямар байна? Нялх хэл дээ бүгдээрээ. Нялх. Нялх жижигхэн биш. Тэгвэл энийг арчилж байгаад том ургуулдаг ургуулна хүүхдүүд ээ. За бид нар энэ модыг саяхан тарьсан байхгүй юу? Шар хуайлс гэдэг мод. Бүгдээрээ хэл дээ. Ямар мундаг дахиад сонсъё багш нь. Шар хуайлс. Хэлээрэй. Хуайлс. Ямар мундаг юм бүгдээрээ чадаж штэ хэлж. Хэн Баатар Од жаргал эдэр энд ирээд энэ модны нэрийг багш нь хэлсэн. Миний хүү сонс доо ирээд энэ модыг шар хуайлс гэдэг гэнэ. Од жаргал энд ирээрэй миний хүү. За. За. За тэгвэл хүүхдүүд ээ мод амьтай юу амьгүй юу? Амьтай. Өө амьтай шүү дээ. Амьтай болохоор мод яагаад байгаа вэ? Ургаад байгаа. Ургаад чанга хэл дээ. Бүгдээрээ хэлээрэй. Тэр нэг мод ургаад. Мод хүүхдүүдээ амьтай болохоор ургаад ямар болоод байгаа юм бэ? Том ийм өндөр хар даа. Тийм өндөр болдог юм биш. Үгүй хүрэхгүй хүүхдүүдээ. Одоо ямар улирал билээ? Хэлээрэй. Өвлийн улирал тийхүү. Төгөлдрөө чи зүгээр ээ да. Хүүхдүүдээ анхаараарай. Өвлийн улиралд мод ингээд даардаг гэнэ. Та нар daarад дулаахан хувцас өмссөн биз дээ. Тэгсэн үү? Та нар яагаад дулаан хувцас өмссөн? Өө зүйтэй. Daarад дулаахан хувцас өмссөн. Тэгвэл энэ мод бас хөөрхий даардаг гэж чинь өвөл. Daarад ингээд мөчөрт нь ингээ хамаагүй хүрвэл хугараад уначихдаг гэж чинь. Маш хэвэрхэн болоод амархан гэмтдэг гэж байна. Тэгвэл бүгдээрээ энэ хөөрхөн даарж байгаа модоо хамгаалах уу? За тэгээ яаж хамгаалахыг багш нь хэлж өгье. Модыг хамгаалахад ийм хөөрхөн модоо өвлийн улиралд даарахаас нь хамгаалахын тулд бүгдээрээ өнөөдөр хөөрхөн модондоо яах вэ? Тас орж байна. Туслая. Туслая. Өө тийм цас орж дээш хар даа миний хүүхдүүд. Юу вэ? Цаас будран орж шít. Будран будран хаялан хаялан цас бууж шít хүүхдүүд ээ. За тэгвэл ингэж зогсож миний хүүхдүүд жоохон хойшилж хөөрхөн модондоо хүрвэл хөөрхөн мод нь хугарна шүү. За. За хүүхдүүд одоо багш нэг энэ хамгаалахын тулд юу хийхийг хэлж өгье байдраа. Миний хөө тийм ээ тийм бүгдээрээ энэ модон дээр ярьчих дараа нь тэрэн дээр очъё за юу. Хүүхдүүд ээ юу хийхийг багш нь хэлж байгааг сонсохгүй л хийж чадах уу? Чадахгүй. За хэн сонсохгүй байна хүүхдүүд ээ? Сонсохгүй байгаа хүн ажлаа буруу хийчих шүү. Нарангоо сонсохгүй байвал ажлаа буруу хийнэ ш. Бид нар өнөөдөр хөөрхөн энэ жижигхэн нялх модоо хайрлаж хамгаалах гээд гараад ирсэн байхгүй юу? Тийм ээ? За тэгвэл одоо бүгдээрээ яаж хамгаалахыг сайн анхаарахгүй бол ажлаа хийж чадах уу? Чадахгүй. За тэр цаагуур наагуур гүйгээд өөр юм хийгээд байгаа хүмүүс хөөрхөн модоо хамгаалах ажлаа мэдэхгүй шүү. Наашаа хараарай миний хүүхдүүд. За. За одоо миний хүүхдүүд буухгүйгээр багш руугаа ингэж ийшээ ингэж хараад зогсож. Наашаа ирэхгүй шүү за. Багш нь багажин дээр очлоо. За зогсож байгаарай миний хүүхдүүд. За хүүхдүүдээ хараарай. Бид нар хөөрхөн модыг хамгаалахын тулд бидэнд багаж хэрэгтэй. Энийг юу гэдэг гэж байна? Багаж. Тэгвэл хүүхдүүдээ энэ юугаар хийсэн бэ энийг? Чанга хэлтэй. Багш нь модоор хийсэн. Та нар энийг ямар нэртэй гэж бодож байна? Модоо. Юу юм бол нэр нь? За тэгвэл багш нь хэлээд өгье. Хүүхдүүдээ энэ модон хүрз. Модон хүрз. За хэлдээ бүгдээрээ чанга хэлдээ. За модон хүрз байх нь. Хүрз гэдэг юм. За тэгвэл энэ юу вэ? Хувин байж шүү дээ. Тэгвэл бид нар зөндөө их ажил хийх нэ. Анхаарч байгаа хүн ажлаа зөв хийнэ. Анхаараагүй хүн хөөрхөн модоо хамгаалах ажлаа хийж чадахгүй шүү дээ. За хувин бэ. За ийм олон хувин байна. За тэгвэл одоо энэ мод руугаа хараарай миний хүүхдүүд. Байж хараарай. Энэ мод руугаа хар даа. За хойш дээр нь гарахгүй шүү. Ингээл харчих. Өө харагдчих ямар мундаг юм бэ. Манай хүүхдүүд ийм мундаг шүү. Хүүхдүүд энэ модны хажуугаар байгаа энэ нүхийг модны тогоо гэдэг. Юу гэж вэ? Тогоо. Ээж нь хүүхдүүдээ ээж нь, эмээ нь, эгч нь хоолоо юунд хийдэг вэ? Тогоонд хийдэг ш. Тэгвэл модонд бас хоол идэх тогоо байгаа юм биш. Энэ тогоонд нь хоол тэжээл энэ хийж өгөөд байвал мод маань ямар ургах вэ? Өө хараарай. Тийм гоё ургах нь шүү. Тийм ээ? За тэгвэл энэ багажаа ашиглаа бүгдээрээ энэ модныхоо энэ нүхний энэ модны тойрж байгаа энэ хэсгийг юу гэдэг гэж байна багш нь? Тогоо. Хэлээрэй. Тогоо зүгээр тогоо гэдэг. За тэгвэл энэ хөөрхөн даарж байгаа модыг бүгдээрээ дулаалъя. За яаж дулаалах юм багш нь харуул атгахыг хүлээж гараа хүүхдүүд ээ. За багш нь бас өвлийн улирал юм чинь багш нь бас бээлийгээ өмсөөд миний хүүхдүүд чинь бүгдээрээ бээлийтэй ажил хийх гэж байгаа ш тийм ээ. Багш нь бас бээлийгээ өмсөөд хөөрхөн хүүхдүүдтэйгээ хамт ажиллана. За даарна шүү бээлийгээ өмсөөрэй. За хүүхдүүдээ одоо энэ гараа карманд хийж. За хараарай хүүхдүүдээ. Энэ хараа энэ тогоонд хараарай хүүхдүүдээ багш нэг юм авах юм. Энэ модны тогоонд юу байна? Юу вэ? За тэгвэл хүүхдүүдээ энэ модны тогоонд байгаа энэ модны шарлаад унасан навч чинь энэ модонд бас тэжээл болдог гэж. Хоол болдог гэж. Тэгвэл энэ. Тий, зөндөө олон навчнууд нь ингээ байж. Бүгдээрээ одоо модоо даруулахгүй тул дээрээс нь цасаар хучна. Юугаар хучна гэж байна? Цасаар. Ямар гоё юм бэ? Сонирхолтой байна уу? Сонирхолтой. За хэлдээ сонирхолтой байна уу? Сонирхолгүй байна уу? Сонирхолтой. Сонирхолтой байна гэж штэ. За тэгвэл бүгдээрээ цасыг багш нь урьдчилаад цас овоолоод бэлтцсэн байгаа. Зөндөө том овоолцсон цас байж байгаа. Тийшээ хар даа миний хүүхдүүд. Энд байна уу? За энэ цаснаас энэ хувинг бариад найзтайгаа хамтарч ажиллана. Хамтарч ажиллана. Хамтраад нэг найз нь хувингаа бариад, нөгөө найз нь хүрзээ бариад цасаа хутгаад за нааш. За миний хүүхдүүд нэг нь булаацалдахгүй шүү. Нэг хувин эсвэл нэг нь хүрз аа тэр тэндээс. Одоо ажил хийх гэж шүү дээ миний хөө. Тэнд байгаа миний хөө. За бүгдээрээ нэг нэг юм. За ажил хийх үү хийхгүй юу? За тэгвэл миний хөө багжаа тэр. Багжаа тэр. За зарим нь хувингаа бариарай. Аа ямар мундаг юм бэ ажилцаг хүүхдүүд. За модныхоо хүрээг тогооноос нь холуур яваарай. Модон дээрээ гიშгчвэ. За наашаа хүрээд ир. Миний хүү тойроод хүрээд ир. За энэ юу вэ хүүхдүүд ээ? Цас байна штэ. Бүгдээрээ цасаар модыг яана гэлээ? Хучна гэсэн. За тэгвэл хүрздээд. За ингээд цаснаасаа ингээд хүрздээд ингээд хувин руугаа хий. Хувингаа ингээд тавьчих. За хүрздээд хийгээрэй. Аа зүйтэй. Миний хөө тэрлээ наашир багштайгаа хамт хий. А? За. За зарим нь юу гад үг. Миний хүү юм. За. За энэ зогсож байгаа. Хүрздээд хийгээрэй. Түүрээч. Байдраа нааш, хүрөөчрөө нааш. Зарим хүүхэд нь хоёрыг авсан байвал хүүхдүүдээ багжаа хоёрыг авсан хүүхэд нь ээлжилж. За юу. Ээлж дээрээ миний хүү ингээд хүрздээд хий. За манай хүүхдүүд тэр За яг зөв хүрз. За зөв хүрз дээрээ миний хүү дээгүүр нь ингээд очив хүрзэнд нь орохгүй хүрзээ ингээд зөв харуулна миний хүү. Зөв харуулж байгаа. За ингээд хийгээрэй. Миний хүү энд тавьчих. Мишельтэйгээ хамт ажиллая. Наашир миний хамтраад ажиллая. Мишелээ. Аз гэвэ миний хүү Мишельтэйгээ хамтраад ажиллая. За энэ рүү хүрздээд хийгээрэй. Төгөлдөр туслаарай миний хүү. Ээлжилж болно бас тийм ээ. За хийгээрэй. Хутгаад хийгээрэй. Энэ хувин дотроо хийн шин. За аль болохоор миний хүүхдүүд цаснаасаа ихийг авахыг хичээгээрэй. За юу. За ингээд ихийг авахыг хичээгээрэй юм аа. За миш. За аль болохоор ихийг авахыг хичээгээрэй. Өө за сайн. Хүүхдүүдээ хувинд цасан дүүрчүүл яах вүлээ? А модныхоо хаана авчиж хийх вүлээ? Тогоонд нь авчиж чинь тийм ээ? За ингээд тийм. Чи энэ тавьчих. За миний хүү тийш авч. За ингээд гараг хөнгөлж. За маа. Очиж. За. Одоо миний. За маа хүрздээд энэ рүү хийнэ шүү дээ. Энэ рүү хий. За чи хүрздээд хийх. Одоо гэрэл хийгээрэй миний хүү. За. За хүрздээ. Ингэж барьж байгаа хүүхдүүдээ хүрзээ ингэж бариад мэндээ шиг ингэж бариад ингээд аваарай. Ингээд аваарай. За хийгээрэй. За. За одоо гомбоо яач. Одоо гомбоо хийч. Миний хүү хувингийг ингээ бариад өгөөрэй. За. Чи ингээд шүүрээр миний хүү ингээд хараа цасыг ингээд бөөгнүүлээд өг. За. За. Энэ талд нь байж байгаа нааш. За ингээд цасыг гоё бөөгнүүлээд өг. За тэг. За авч гэнэ хүүхдүүдээ ажил хийх ямар байна? Гоё байна шүү. За. За хүрсдэд ямар мундаг ажилсаг хүүхдүүд вэ? Бид нар юунд туслах гэж байгаа вэ? Хөөрхөн нялх модондоо туслах гэж байгаа шүү дээ. Хөөрхөн нялх модон цасаар хучих гэж байгаа тийм ээ? Даарна гээд хөөрхөн мод хөөрхөн жижигхэн модон яаж туслах гэж байгаа вэ модондоо миний хөө? Яаж туслах гэж байгаа вэ? Энийг за ингээд хоёлаа ингээд хамтраа. Өө зүйтэй яа. Аа энэ хар даа. Ийм хүчтэй хараа байдар ийм том цас авсан ш. За хийгээрэй болгоомжтой хийгээрэй. Хувин руугаа үү уначихлаа за аваад ич. За аваад ич. Нэлээ нэг хувингаа найздаа бариулж өгөх. Миний хүү хүрзээрээ л ажил заа юу. За ингээд тавьчих. За хутгаад хийгээрэй. Том. Дахиад хутгаад хийгээрэй. Хутгаад хийгээрэй ингээд. А? За ингээд. За Байдар. За, Баадур бас ийм том цас авчихсан шүү. Оо, гадуур нь унтсан. За. Хүүхдүүдээ ажил хөдөлмөрийн. За. За, багш нь ингээд. За, энэ хараа. За, миний хүү энэ том цасыг аваачаад тэр модных нь юунд авчиж чи. Модныхоо тогоонд нь аваачиж чи. Ийм том цас хийлээ шүү. За, хийгээрэй. Үгүй хамаагүй шидэхгүй мод нь гэмтэн шүү. Гэмтэн гэж хэлсэн шүү. За. За. За, хийгээрэй. Миний хүү хувингаа тавьчих тавьчих. За. За, энийг чи аваачиж хийчихээ. Энийг ингээ барьж. Ингээ эндээс нь барь. За. За, аваачиж хийчих. Маа жаргалаа. Тавьчих. Энийг миний түр зүр тавьчих. За. За, энийг авчид мод руугаа хийчих. За, мод руугаа хийлээ шүү. Модоо гэмтээч үү, модоо гэмтээч үү. Модоо гэмтээч үү. Зөөлөн сууж байгаад зөөлөн тавиарай. За. За, ямар гоё юм бэ энэ мод нь. Эвээ эвээ энэ хар даа. Од жаргалаа. Энэ хараа энэ модоо ингэж дарж гэмтээч болохгүй шүү дээ. За юу. Хажууд нь хажууд нь тавь. За. За, хийж гин үү? Сонирхолтой байна уу? Ямар байна хүүхдүүд ээ? Маа энийг хийж идэв. Чи ажил хийж байгаа юм уу? Хийж байгаа юм биш. Ажил хийгээгүй юм бэ? Нарангоо ажил хийж байна. За, энийг авчиж хийчих. За, мод руугаа хийчих. Мод руугаа өө зүт. За, за тэр байхгүй байгаа газар руу. За, ингээд ингээ гоё дараад хөөрхөн мод нь ингээд одоо яах вэ ингээд? Ямар болох вэ хүүхдүүд ээ? Мод нь ажлаа хийгээд манай хүүхд ярих завгүй байна. За, өөр нэг болгоомжтой. За, ингээд чи ямар том цас авчирав вэ? Дахиад За. Мундаг хүүхэд юм а. Тийм биш үү? Дахиад томыг аваад ирсэн юм уу? За, хийч. За, хийч. Дахиад аваад ирнэ. Өө, энд үлдсэн байгаа юм. За. За, хоёул хамтдаа хий. За, өргөөрэй. Өргөөрэй. За. За, аваад яваарай. Өө яа. За. Ямар гоё. За, хүүхдүүдээ энэ модны тогоон дүүрчихсэн. Дүүрчихсэн шүү. Одоо тэр модондоо хий. Модоо гэмтээвэ. Энэ мод руугаа хий хүүхдүүдээ. За, дахиад аваад ир. За. За, цасаа аваад ирээрэй. Энэ навчин юу болдог гэлээ миний хүү энэ модонд энэ навчин юу болдог гэлээ? Юу болдог гэлээ? Модны хоол тэжээл нь болдог гэсэн шүү дээ. Ямар мундаг навчин бас ингэ хийчих тийм ээ? Хоол болдог юм чинь цасаа хэсгээр юм чинь гоё дулаан болохоор хайлаад гоё тэжээл болно гэж шүү дээ. За, за энийгээ бас хийчих. За, дахиад аваад ажилсаг хүүхдүүд юм аа манай хүүхдүүд. За, ажилсаг хүүхэд. За, хийгээрэй. За, энд хийчих, энд зайтай. Зайтай газар нь харж байгаа. За, ийш нь хийгээрэй. Ийш. Болгоомжтой миний хүү модондоо хамаагүй даарцсан байгаа мод нь хугарна штэ. За. За, багш нь ингээд тоог нь гоё. Засаад ингээд. Хүч. За, хийч. Энд хийх үү? За, хийч. Өөрөө хийч. Доороос нь өргөч. Аа, зүт. За, өргөө. Өө зүт. Чадчих штэ чи мундаг юм аа. За. За, ямар их цас авчирв. Болгоомжтой минь эндээс нь жимгээс нь барьж байгаа. За. Чи зөндөө их цас авчирсан биш. Тэ? Ямар их цас авчирсан юм бэ? Яаж авчирсан? За, багшдаа хэлээд өгч. Чи миний өгсөн. Аа, за. За. За, хийгээрэй. Өөрөө хийчих. Миний хүү чадна даа. За, эсвэл найздаа тусалчих. Ямар мундаг юм бэ? Од гэрэл зөндөө олон тагч авчирч шин. Өө, энэ хар даа. Эвээ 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 энийг ингэж болохгүй шүү дээ. Энэ чи амархан хугарна гэж хэлсэн шүү дээ. За. За, энэ навчин бас юу болно гэлээ хүүхдүүд ээ? Энэ юу болно гэлээ модонд? Хоол тэжээл болно гэсэн шин. За. За маа. За, одоо нэг хийч. За хүүхдүүд ээ одоо ажлаа дуусгая. Одоо дараагийнхаа үйл ажиллагаанд оръё. Хоёр модныхоо тогоонд нь дүүрэн цас хийчлээ. Хүрч ирээд хар даа хүүхдүүд ээ. Сая. За, хараарай. Тэрийг аваад ирнэ тэрийг. Тэр багажаа аваад ир. За. За, хүүхдүүд, хэн ямар багаж авсан, багажаа бариад зогсоорой. Багажаа бариад зогсоорой. За, багажаа одоо яах ёстой билээ? Хураах. Хураах ёстой. За, хураацгаая. Хаанаас авсан тэр газараа хураая. За, хураая. Багажаа хураая. Ямар мундаг хүүхдүүд вэ? Чадлаа штэ бид нар. Гурвангаа. Тий, та хэд араас нь. Та хэд араас нь. Бид багажаа хураачаад байж хураасны дараа. За. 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 За, хүрээд ирээрэй, манай хүүхдүүд багажаа хураачлаа штэ, хар даа. Яг авсан газартаа багажаа байрлуулаад тавиарай. За, хувингууд нь нэг дор байсан штэ хүүхдүүд ээ. За, хувингууд нь нэг дор тавиарай. Хувингууд нь хувины тэнд очиж айж тавьчихаад ирнэ. Хувингууд нь хувин дээр аваачиж тавьчихаад ир дээ. За, авчиж тавьчих. За, тэг чи авчиж тавьчих. Чи чадна шүү. За, Хүрзээ багштай өгч. За. За, хувинг нь хувин дээр аваачиж тавина. Хувин хаа байна маа. За, хувингуудаа хувингийнх нь тэнд тавиарай. За. За, хүүхдүүд ээ, багшийгаа ирээд тойроо зогсоорой. За, багшийгаа энд хүрээд ирээрэй. За, багш нь ямар дохио өгсөн байгаа билээ? Өө, Тэмүүлэн найз нь багажаа хураагаагүй ш. Тэмүүлэн багажаа хураагаарай. За, хүрээд ир. За, анхааралтай байдлын дохио багш нь өгсөн байна. За. За, одоо цуваад явъя бүгдээрээ. Ажил хийх ямар байсан хүүхдүүд ээ? За, одоо энэ модоо хар даа. Модны маань тогоо юугаар дүүрсэн бэ? Цасаар дүүрсэн байна. Одоо энэ мод гоё даарахгүй дулаахан байна байх, тийм ээ? Мод даарах болов уу? Даарахгүй байхаа та нар цасаар гоё увчаад өгчлөө шүү дээ. Хөөрхөн мод баярлалаа гэж хэлж байгаа байх та. Алийг сонсъё? Хөөрхөн мод баярлалаа л гэж хэлж байгаа. Ямар сайн хүүхдүүд вэ? Намайг дулаалж өглөө. Би өвөл даарахгүй байх нь ээ. Баярлалаа гэж хэлж байгаа байх та дотроо, тийм ээ? За хөөрхөн сайн ажилласан хүүхдүүдэд баяр хүргэж. За, баяр хүргэе. Модны өмнөөс багш нь баяр хүргэж. За, та нар найзуудаа баяр хүргэж. Бүгдээрээ сайн ажиллаж чадсан уу? Чадсан. Чадсан, баяр хүргэе. За. За одоо бүгдээрээ за наашираарай хүүхдүүд ээ. Зугаалга ямар байна? Өөр гоёос өөр ямар байна? Сонирхолтой байсан уу? За, бүгдээрээ юу хийсэн билээ? Ажил хийсэн, тийм ээ? За, маш сайн ажилласан. Байж. За, нааш ямар унаан чинь мөстэй биш гутаргаатай. Ийшээ яваарай. Мөсөн дээр болгоомжтой явахгүй бол яах вэ хүүхдүүд ээ? Унана шүү, унана. За, зогсоорой. Байж байгаарай. За. За, бүгдээрээ олсныг тойроо зогсоорой. За, энэ юу вэ? Ямар дүрс вэ? Аль ингээд тойроо зогсъё. Дотор нь орохгүй. Тойроо зогсоорой. За, тойроод ингээд зогсоорой миний хүүхдүүд. Тийш. За, ингээд тойроо зогсоорой. Ямар мундаг хүүхдүүд вэ? Маш их ажил хийсэн, ажилсаг сайн хүүхдүүд наашаа тойроо зогсоорой. Тойроо зогсъё. Өөр юмд очихгүй багш нь хэлсэн. Өөр юмд очихгүй. Тэрийг тойроо зогсъё. Тойроо зогсъё. За, тийш очиж тойроо зогсоорой. Дараа нь хүүхдүүд ээ. За, дараа нь бүгдээрээ дараа нь сонирхолтой тоглоно ш. За, олсоо тойроо зогсоорой. Олсоо тойроо зогсъё. За, хурдлаарай. За, хүүхдүүдээ хоорондоо зайтай зогсож. Хажуу тийшээ ингээд зай авъя. Зай аваад энэ ямар дүрс вэ хар даа? Дугуй. Дугуй дүрсээ бүгдээрээ тойроо зогсъё. Битгий нийлээрэй хоорондоо хол зайтай. Хол зайтай зогсоорой. Ийшээ яваарай. Ийшээ яваарай. Зарим нь ийшээ яваарай. Ямар мундаг хүүхдүүд вэ? За, ингээ хол зайтай зогсъё. Ингэж нийлэхгүй штэ хүүхдүүд ээ. Ингэж нийлэхгүй штэ тэргэлээ тэн зөндөө зай байна. За. За. Бүгдээрээ ямар дүрсийг тойроо зогсож? Дугуй Дугуй дүрсийг тойроо зогсчлоо. За, хүүхдүүдээ одоо бүгдээрээ тоглоом тоглоно. За, багшийгаа хэлэхийг анхааралтай сонсохгүй бол. Тоглоомоо яаж тоглохоо мэдэхгүй. Мэдэх үү? Мэдэхгүй. Мэдэхгүй ш. Яаж тоглох юм бол доо гээд ойлгохгүй, тийм ээ. Тэгэхээр багш нь анхааралтай байдлын дохиогоо дахиад өгчихнө. Хүүхдүүдээ. Хүүхдүүдээ, хэн анхаарч байна? Найзуудыгаа шалга даа. Хэн анхаарч байна? Хэн анхаарахгүй байна? За, сайн байна. Бүгдээрээ анхаарсан биш. За, одоо бүгдээрээ шаазгай ба үнэг гэдэг тоглоом тоглоно. За, хэлээрэй бүгдээрээ. Шаазгай ба үнэг. Үнэг. Шаазгай шувуу манай цэцэрлэгийн урд яас юу зассан бilé? Үүрээ. Үүрээ зассан штэ. Тэр хөөрхөн шаазгай шувуу болъё зарим нь. Олсныхаа ард нь зогсоорой. Олсныхаа ард нь зогсоорой. Олсон дээрээ гიშгэхгүй штэ. Нөгөө ард нь зогсож. За, энэ найзуудыгаа хар даа. Бүгд ингэж зөв зогссон юм штэ. За, тэгвэл бүгдээрээ шаазгай ба үнэг гэдэг тоглоом тоглоно. За, багш нь хүүхдүүдийг зогсож байхад нь хэн ямар дүрийг авах нь вэ? Тэр сонирхлынх нь дагуу багш нь ийм зурагтай тэмдэг өгнө. Тоглоомны тийм зурагтай тэмдэг өгнө. За. За, наашаа хараарай хүүхдүүдээ. За, хүүхдүүдээ. Шаазгай ба үнэг гэдэг тоглоом тоглоно гэсэн багш нь, тийм ээ? За, тэгвэл энэ тоглоомонд хоёр хүүхэд үнэг болох нь. За, үнэг болох хүүхэд нь гараа өргөдөхдөө хэн болохыг хүсэж байна багш нь хараад. Ингээд гараа өргөө зогсож да. Зөндөө олон хүүхэд үнэг болохыг хүсэж байна шүү дээ. Үнэг болохыг хүсэж байгаа хүүхдүүд олсныхаа цаад л зогсож байгаа юм биш үү? За, үнэг. За, пүүжээ өрж гин. Пүүжээ үнэг болчих. За. За, байж байгаарай. За, одоо нэг эмэгтэй үнэг гарганаа. Эрэгтэй эмэгтэй хоёр үнэг гаргаж идэх үү? Бусад хүүхэд нь дараа нь бас үнэг болж болно шүү дээ хүүхдүүд ээ. За. За, ингэчин пүүжээ хоёр үнэг болчлоо. За, үлдсэн хүүхдүүд нь бүгдээрээ шаазгай болно. За, шаазгай болно ингээд зогсохоор багш нь ингээд шаазгайны юунуудыг зүүгээд өгье. Аа. За, зогсож байгаарай. За, хүүхдүүдээ дороо ингээд шаазгай шүү болоод ингээд зогсож та. Шаазгай яаж нисдэг юм бол? Али? За, нисээрэй нисээрэй дороо ингээд нисээд зогсож байгаарай. Шаазгай болох гэж байгаа шүү бүгдээрээ. За, зогс. Хөдлөөрэй хөдлөөрэй. За, хөдлөөд хөөрхөн хөөрхөн алаг шаазгай болоорой. Шаазгай яаж дуугардаг юм бол? Шаазгай яаж дуугардаг юм бол мэдэх үү? Шаазгай хүүхдүүдээ шаг шаг гэж дуугардаг гэж. За, бүгдээрээ дуугараарай чам. Шаг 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 шаг. Тэр сонслоо. Тэр дуугарч шүү. За, шаазгай дуугараарай. Шаазгай болоорой. За, бүгдээрээ шаазгай. За. За, бүгдээрээ шаазгай болсон шүү. Шаазгайныхаа зургийг ингээд аваад хар даа хүүхдүүдээ. Шаазгай шаазгай шүү. Шаазгай шувууныхаа зургийг хар даа ямар байна? Ямар өнгөтэй байна? Ямар өнгөтэй вэ? Хар өнгө байна. Өөр бас ямар өнгө байна? Цагаан өнгө бас байна. За, багш нь шаазгай болчих. За, багш нь шаазгай болчлоо. За, хөөрхөн. За. За, хүүхдүүдээ нааш анхаараарай. За, хүүхдүүдээ шаазгайны үүр нь тэр тоглоом. Цаашаа хар даа. За, яг ийм тоглоом өөр хаана байна хар даа? Өөр хаана байна? Өө, тэнд байна шүү дээ. Тэгвэл тэр ямар өнгөтэй вэ? Улаан өнгөтэй байна. Тэр ямар өнгөтэй вэ? Хөх өнгөтэй байна. Тэгвэл улаан өнгөтэй, хөх өнгөтэй хоёр тоглоом нь шаазгайны үүр. За, тэгвэл энэ юу юм бол оо? Энэ нэг амьтны үүр юм шиг байна. За, энэ тэгвэл ямар амьтны үүр байх гэж бодож байна та нар? Үнэгнийх арай л биш. Өөр бас нэг амьтны үүр. За, тэгвэл үнэгний үүр их гоё үүр байгаа. Хаана вэ? Хараарай. Өө, зүйтэй. Үнэг чинь ямар гоё байшинд амьдардаг юм бэ? За, тэгвэл энэ хүүхдүүдээ үнэгний үүр. Та нар шаазгай болоод энэ олсныхоо дотор талд ороод ингээд нисээд ингээд зугтаана. Хоёр үнэг багшийнхаа хэлэхийг сонсож байгаад үнэг гэд хэлэнгүүт үнэг энэ үүрнээсээ гарч ирээд. Шаазгаануудыг барина. Барихдаа хүүхдүүдээ найзыгаа түлхэхгүй. Ингээ гүйгээд явж байхад нь Сараа багш гүйгээрээ. Гүйгээрээ ийш шаазгай болоод Сараа багш нас шаазгай. Зүгээр ингээд гар хүрнэ. Түлхвэл хөөрхөн найз нь яах вэ? Яах вэ? Түлхчих юм бол ойч штэ. Тэгэхээр түлхэж болохгүй. Зүгээр ингээ гүйж явж байгаад ойрхон ирсэн шаазгаандаа ингээ гар хүрчин заа юу. Тэгээд ингээ гар хүрчихээр нь чи баригдсан гэсэн үг. Үнэг үүрэнд үнэгний үүрэнд очиж орно. Ойлгож байна уу? Ойлгомжтой байна уу хүүхдүүд ээ? За, тэгвэл тоглох уу? За, тоглоё. Үнэгнүүд үүрэндээ очоорой. Үнэг үүрэндээ очоорой. За, бид нар бүгдээрээ шаазгай. За, шаазгайнууд ороод ирээрэй. Шаазгайнууд үнэгнүүд үүрэндээ орно. Хоёр үнэг байгаа шүү дээ. Бусд нь шаазгай. Миний хүү зураг хардаа. Зураг хардаа. Зураг хардаа. Зураг хар чи шаазгай гэж байгаа үнэгний үүрэнд ороод тэгвэл тоглохгүй юм байна л даа. Чи зураг хар, зураг хараа шаазгай биш. Зураг хар, зураг хар. Чи яах гэдэг юм шиг. Найзынхаа яаж болохгүй шүү дээ. За, энэ хардаа чи юуны зураг вэ? Тий, шууд шаазгай байж чи. За, үүрэндээ ороорой. За, шаазгай. Шаазгайнууд бүгдээрээ. За, тойрогтоо ороорой шаазгайнууд. Чи наашаа хардаа шаазгай биш. Шаазгай. Минийх очив. За. За, шаазгайнууд нисээд яваарай, нисээ яваарай. За, дуугараарай, шаг шаг гэж дуугараарай. Шаг шаг, шаг шаг. За, алаг хөөрхөн шаазгайнууд ниссэн ямар хөөрхөн шаазгайнууд вэ? Залуучаа дивэрээ дивэрээ дивэрээ. Залуучаа гэх юм хамгийн хол нисэн шүү. Хамгийн хол нисэн шүү. Залуучаа дивээд нисээрээ. Нисээрээ. Багш нь үнэг гэж хэлэхээр үнэгнүүд гарч ирнэ. Та нар зугтаагаад үүрэндээ очно шүү. За юу. Найзыгаа түлхэхгүй. За. Үнэг. За, үүр лүүгээ зугтаагаарай. Үнэгнүүд барих гэдэг шүү. Үүр лүүгээ зугтаагаарай. Хурдан гүйгээд бариарай. Бариарай, бариарай. Гар хүрээрэй, гар хүрээрэй. Бариарай, бариарай, бариарай. За. Өө, тэр үүрэнд нь хэдэн шаазгай байна хүүхдүүд ээ? Хоёрхан шаазгай байна. За, олон болчлоо. Хөөе, үнэг маань хаачсан бэ? Үнэг маань шаазгай барьж чадсан уу? Чи үүрэнд нь орж ирээ барьсан юм биш үү? Шаазгай хаана багт нь барьсан? Чи шаазгайны үүрэнд орж ирж барихгүй ш. Тэр хараа тэр өндөр модон дээр байгаа шаазгайны үүрэнд үнэг орж чадах уу? Чадахгүй шүү дээ. Тэгэхээр саяны үнэг андуураа шаазгайны үүрэнд ороод ирсэн байх шүү дээ хүүхдүүд ээ. Тийм байгаа биз? За, дахиад тоглоё хүүхдүүд ээ. За, шаазгайнууд нислээ. Үүрнээсээ гараад нислээ. За, хөөрхөн далавчаа дээвэд алаг хэрээн хөөрхөн шаазгайнууд нисээрээ. Шаг шаг дуугараарай. Шаг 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 шаг. Ямар хөөрхөн хөгжилтэй шаазгайнууд вэ? Найзтайгаа яриарай шаг шаг. Шаг шаг найзтайгаа яриарай. Аа, гоё инээгээд яриарай. За. За, яриарай шаг шаг. Шаг шаг. Шаг шаг. Найз шаг шаг. Найзтайгаа мэндлээрэй. Шаг шаг. Шаг шаг. Найзтайгаа мэндлээд яриарай. Шаг шаг. Шаг шаг. За, шаазгайнууд маш хөгжилтэй байна. Ямар гоё тоглож байна. Шаг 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 шаг. Тэр хоёр гаргач. За, гаргач. За, анхаараарай. Үнэг ирлээ. Гүйгээд бариач. Гүйж барихгүй чи барьж чадахгүй ш. Наадах бариач. Хөөе бариач. За, ийш чи ингээд шаазгай зогсоод байна шүү дээ. Чи хурдан бариач. За, үүрэнд нь очив. За, ингэж гар ингээ хүрчээ. Гар хүрчээр барьчихсан гэсэн үг. За, барьчлаа. За, энийг бариагүй юм уу? Барьсан юм уу? Энэ шаазгайг. Энэ ямар үнэгэнд баригдах дуртай шаазгай вэ? Үнэгний хажууд л ингээ гүйгээд. Чи үнэгэнд баригдах хүсээд байгаа юм уу? За. За, тэгвэл үнэг үүрэндээ аваачаарай. За, үнэг хэдэн шаазгай барьсан байна. Тэгээ хоёр үнэг цаанаа зогсож байгаа. Нэш энэ зогсож. Болоог болоог үүрэндээ үүрэндээ. Баригдсан шаазгайг тоолъё бүгдээрээ. За, нааш. За, хүрээд. За, үнэг хэдэн шаазгай барьсан бэ? Тоолъё. Нэг. Хоёр. Гурав. Хэдэн шаазгай барьсан бэ? Гурван шаазгай барьсан. Элээ хуруугаараа үзүүлье. За, бээлийн хуруугүй бээлийтэй хүүхэд үзүүлэх боломжгүй юм бэ те. За, юунд очив? Үүрэндээ очоорой. Шаазгай. За. За, үнэгний үүрэнд очив. За, одоо олсоо тойроо зогсчих хүүхдүүд ээ. Олсоо тойроо зогсоорой. Олсоо тойроо зогсоорой. Олсоо тойроо зогсоорой. Одоо бол. За найшир олсоо тойроо зогсоорой. За. За хүүхдүүдээ олсоо тойроо зогсъё хүүхдүүдээ гэж багш нь хэлсэн. За. За ингээд том тойрог болоод гоё ингэж зогсъё. Наашаа яваарай. Тэргэлээ нааш багштай. Юу вэ? За байж байгаарай тэргэл маань. За зогсоорой хүүхдүүдээ. За. Тэгээ хөөрхөн шаазайнуудыг харъя. Үнгэнд баригдаагүй, сэргэлэн, авхаалжтай хөөрхөн шаазайнуудыг багш нь харъя. Би нөгөө наашаа хар даа. Хамроос нь. За нич. Нич сайн. За. За дахиад нич. Өө сайн. За. За. Багш нь энийг хогийн сан. Хогийн сан. За хөөрхөн шаазайнууд зогслоо. За бид нар ямар нэртэй тоглоом тоглосон билээ? Үнэг шаазгай ба үнэг гэдэг тоглоом тоглосон шүү дээ. За дараа нь бүгдээрээ дахиж үргэлжлүүлж тоглоё. За юу хүүхдүүд ээ? За тоглоомдоо идэвхтэй оролцсон хүүхдүүдээ баяр хүргэе. Баяр хүргэе. За манай хүүхдүүд үнэгний байшинд орох их дуртай байх шиг байна. Дараа нь дараа гарахдаа бүгдээрээ үнэгний байшинд ороод тоглоно. За юу. За ийш ирэгч. За чи ороод үзчихье. Чи нэг ороо үзчихье тэр үнэгний байшин. За бусд нь хүлээж байгаарай. За гараад ирээрэй одоо болцоо. За дараа нь гарч иж орж үзье тэгэх үү. За. За бүгдээрээ. За хүрээд ирээрэй одоо хүүхдүүд ээ. За багш нь дохиогоо өглөө. Үнэгний байшинд байгаа хүүхдүүд аягүй үлдчихсэн шүү. Бид нар анги руугаа явчих. За тойрог болоод зогсчих. За. За үнэгний байшинд байгаа хүүхдүүд үлдчихэж магадгүй шүү. Гараарай. Үнэгний байшинд байгаа хүүхэд гараарай. Шаазгай гараарай алив. За нааш. Нааш нааш нааш. Үлдчихвэл яах юм тийм ээ хүүхдүүд ээ. За. Ямар мундаг юм. За бүгдээрээ тоглоомынхоо нэрийг хэлцгээе. Шаазгай. Багш нь сонсохгүй жоохон чангалч. Шаазгай ба үнэг гээд гоё тоглоом тоглосон. Бүгдээрээ маргааш зугаалгаар гарахаар үргэлжлүүлээд тоглоё. Үнэг болоогүй хүүхдүүд нь маргааш үнэг болоорой за юу. За ингээд тойроод анги руугаа явцгаая. За анги руугаа явъя. Тойроод яваарай. Тийш явахгүй юу? За Мэндээ багштай хүрээ. Тэр хаалгаар орно шүү дээ. Тэр. За болгоомжтой авах хүүхдүүдээ галтардаг байхгүй юу? Галтраад унана тийм ээ? За. Аа тийм. За. За яваарай. За яваарай. Багшийнхаа урд гараад явчих. Урд гараад яваарай. Тийм. За. Тийм. За яваарай. За зугаалга ямар байсан хүүхдүүд ээ? Өө гоёос өөр юу гэж хэлж болох вэ? Өөр юу гэж хэлж болох вэ? Гоёос өөр? За дахиад хэлчих юм нэ. Хөгжилтэй. Хөгжилтэй байсан чинь өөр ямар байсан? Хөгжилтэй. Хөгжилтэй байсан. Гоё тэгээд бас хөгжилтэй. Хөгжилтэй байсан. За тэгвэл багш нь ч гэсэн баяртай байна. Хүүхдүүд маань хөгжилтэй гоё тоглосон юм. За. За тэг юу гэнэ? Би маргааш үнэг. А чи үнэг болохыг хүсээд байгаа юм уу? За тэгвэл маргааш үнэг болоорой за юу. Миний хүү юу хүсэж байгаа гэнэ? Үнэг. Үнэг болохыг хүсэж байгаа юм уу? За тэгвэл маргааш багш нь үнэг болгоё. Тий та хоёр болчоорой. Багш нь мартаж магадгүй шүү. Багшдаа сануулаарай. Багшаа би үнэг болно шүү дээ. Сануулаарай. Хүүхдүүд одоо бүгдээрээ төвд ажиллахын тулд юу хийдэг билээ? Юу хийдгийг тийм үлээ? Сонголтоо хийдэг. За тэгвэл таних тэмдгээ аваад сонголтоо хийгээрэй. Ямар сонголт аль төвийг сонгосноо багшдаа хэлж өгөөрэй. За. За. За төвийнхөө нэрийг хэлээрэй. Би номын төв. За. За хийчих. Би зургийн төв. За миний хүү юуны төв сонгосон? Зургийн. Хэлээр урлал Урлал. урлал уран сайхны төв. Хэлээрэй. Уран сайхны төв. За. За чи Нарангоо ямар төв сонгосон юм? Уран бүтээлийн сайхны төв. Урлал уран сайхны төв гэж хэлж суръя бүгдээрээ за. За. За сонголтондоо суугаарай хүүхдүүдээ. За хүүхдүүдээ бүгдээрээ хаана суусан бэ? Сонголтоо хийгээд төвдөө суучихсан тийм ээ? За багшдаа энийг өгчих төө. Өөсөө боогоогүй юм шүү дээ. За багш нь дараа нь боогоод өгье за. За хүүхдүүдээ бүгдээрээ сонголтоо хийгээд төвдөө суучихсан байна тийм ээ? За хүүхдүүдээ багш нь дохиогоо өгсөн байна. Одоо бүгдээрээ зугаалгаар яваад ирсэн тийм ээ? Зугаалга ямар байсан? Хөгжилтэй байсан. Өөр ямар байсан? Гоё байсан. Өөр ямар байсан? За хэлээд өг дөө. Сонирхолтой байсан гэж байна. За тэгвэл бүгдээрээ хамтдаа зугаалсан хүүхдүүдээ багш нь баяр хүргэе. За одоо бүгдээрээ төвдөө суучихсан байна. Энэ төвийн нэр ямар нэртэй билээ? Зүйтэй дахиад нэг хэлье. За сууч. За тэргэдээ хүлээж байгаарай багш нь урлал уран сайхны төвийг сонгосон хүүхдүүд юу хийхийг хэлж өгөх гэж байна. За та нарын өмнө нөгөө багшийн наасан зураг нь хаана вэ? За багш нь за хараарай хүүхдүүдээ. За урлал уран сайхны төвд суусан хүүхдүүд ширээн дээр нь юу юу байгааг сайн ажиглаарай. За байж байгаарай. За энэ юу лээ? Энэ юу лээ? Мод гацуур байна. Эд нар юу юм бол? Цаас. Цасан ширхгүүд энэ бүгдээрээ гадаа модоо юугаар хучиж дулаалсан билээ? Цасаар дулаалсан. Модныхоо хаана нь цас хийсэн билээ? Тогоонд нь модныхоо тогоонд нь цас хийж дулаалсан. Тэгвэл бүгдээрээ энэ дээр байгаа энэ гацуур хүүхэд өөр юу вэ? Энэ хар даа. Энэ хүүхдийн хэв байна. Энэ юу вэ? Хөгжим байна. Энэ юу вэ? Энэ юу вэ? Юу вэ нэрлээрэй? Охин байна штэ. Хөөрхөн та нар шиг хөөрхөн охин байна. Энэ юу вэ? Гацуур байна. Тэгвэл энэ олон дүрснүүдээр бүгдээрээ дүрснүүдийг энэ хэвнийхээ ингээд завсар нь ингэж гаргаад ингээд дарна хүүхдүүдээ ингээд дараад тэгээд гарсан зургийг аваад энэ дээрээ наана. Эндээс аваад нааж болно. Өөрөө гаргаад нааж болно за юу. Тэгээ хүүхдүүдээ тэгээд хамгийн би гоё хийчихсэн гэж бодвол инээмсэглэл өөрийнхөө зурган дээр тавина. Би хийж чадсангүй дараа л гоё хийе гэж бодвол яаж байгаа юм? За арай би хийж чадаагүй дээ гэвэл энэ уйтгарласан үхрүүшээ зурган дээрээ тавина шүү за юу. За бүгдийг ингээ гоё наачих юм бол инээснээ тавих нь. За бүгдээрээ ажилдаа ороорой. Дараа нь гараа энэ альчуураар арчина. Энийгээ шууд аваад цаасан дээрээ наана. Цавуугаа аваад за цавуугаа аваад наагаарай. За. За та нар юуны төв сонгосон хүүхдүүд вэ? За багш нь дахиад сонсомоор байна. Тоглоомын төв сонгосон биш. Тэгвэл өнөөдрийн тоглоом маш их хөгжилтэй гоё тоглоом. Яагаад хөгжилтэй гоё тоглоом бэ гэхээр хар даа юу вэ? Цаас биш үү? Тэгвэл бүгдээрээ энэ гаднаас цас аваад ороод ирсэн бэ. Цасаа бүгдээрээ энэ юу вэ? Юу лээ? Хүрзээр. Гадаа бүгдээрээ ямар хүрзээр модныхоо тогоо руу цас хийсэн бilээ? Чанга хэлээрэй минь. Модон хүрзээр хийсэн. Тэгвэл та нар гоё тоглоомон хүрзээрээ энэ цаснаас ингээ бос зогсож байгаад ингээ гутгаад энэ сав руугаа хийх нь байна. За юу. Гадуур нь асгахгүй болгоомжтой нямбай хийхийг хичээгээрэй хүүхдүүдээ. Тэгээ би энэ саваа цасаар бүгдийг дүүргэсэн гэсэн хүүхэд би хийж чадсан гэсэн хүүхэд өөрийнхөө хажууд инээмсэглэлээ тавиарай. Би арай л хийж чадсангүй дээ гэсэн хүүхэд өөрийнхөө хажууд хийсэн савныхаа хажууд энийг сонгож тавина шүү за юу. За ажилдаа ороорой. Энийг аваад. За манай Мэндээ жоохон андуурсан байх шиг байна. Энэ үуч энийг сонгосноо мартсан уу? За. За одоо та нар ямар төв сонгосон бэ хүүхдүүд ээ? А? Юуны төв билээ? Хэлээрэй. Хэлээрэй юуны төв бэ? Хэлээрэй номын төв сонгосон байна. За тэгвэл хүүхдүүдээ. Энэ юу вэ? Мод. Мод шүү дээ. Чи яагаад мод гэж бодсон бэ? За, бор өнгөтэй болохоор нь мод гэж бодсон гэнэ. Чи яагаад мод гэж бодсон? Юутай вэ? Шар өнгийн навчтай болохоор нь гэж байна. За, чи яагаад мод гэж бодсон? За, тэгвэл энэ хоёр модыг бүгдээрээ бүтээх юм байна. За, яаж бүтээх нь багш нь хэлээд хий. Мод хүүхдүүдээ газрын доор нь юу байдаг гэж багш нь хэлсэн билээ? Үндэс нь байдаг гэж хэлсэн, тийм ээ? Үндэсгүй мод ургах уу? Ургахгүй. Тэр үндэсгүй чи үндэс рүү нь хоол орж иж мод ургадаг байхгүй юу? Тэгвэл бүгдээрээ модыг энэ ширээн дээр байгаа хэрэглээрээ модоо бүтээнэ. За, энэ сууч. Сара энд ич та. Энд яаж. За. За, хараарай хүүхдүүд. Наашаа хараарай. За, одоо эхлээд модоо бүтээхдээ эхлээд юугаа тавьсан бэ энэ? Үндсээ тавьсан байна. За, та нар үндсээ эхлээд аваад дараа нь энэ хараа хүүхдүүдээ энэ нь газар нь. За, багш нь харуулах. Хүлээж байгаарай хүүхдүүдээ. За, харуулж байгаа. За, хамгийн эхлээд энэ үндэс. Нэр дээрээ үндэс. За, үндсээ тавилаа. Үндэс нь газрынхаа хаана байдаг билээ? Дор нь байдаг. За, тэгвэл одоо газраа тавина. Газраа. Энэ юу нь гэж байна? Газар нь гэж шүү дээ. За, энэ үндэс нь байна. Энэ газар нь байна. За, одоо энэ модныхоо одоо юу лээ? Ишин тавина. За, модныхын шиг ингэ нийлүүлээд тавина шүү, хараа. Нарангоо харж байна уу минийхэн? Ингээд нийлүүлээд тавина шүү, заа юу. Мод үндэс нь, иш нь, газар нь. За, одоо модонд өөр юу байдаг билээ? Бид нар гадаа гараа харсан чинь юу байсан билээ? Юу байсан? За, модонд ийм олон мөчөр байсан хүүхдүүдээ хараа. Энэ мөчрүүд. За, ингээ мөчрүүдээ тавина. Ингээ мөчрүүдээ тавиад мод бүтээгээрэй заа юу. Мөчөр дээрээ юу тавих вэ? За, өөрсдөө ингээд харж байгаад сонголтоо хийгээд бүтээгээрэй заа юу. За, одоо модон дээрээ юу тавих вэ? Юу вэ энэ? Гэслээ энэ юу вэ? Навч. Навч шүү дээ. Ямар өнгөтэй вэ? Шар. Шар өнгөтэй байна. Яагаад шар болчихсон юм бол? Усалгүй. За, тий ус тэжээл дутагдаад daarаад шар болчихсон байна, тийм ээ. За, ингээ ганц нэг навчийг ингээ тавиад одоо бол мод навч байна уу модонд? Байхгүй юм, тийм ээ. Байгаа юу, байхгүй юу? Байхгүй. За, ингээ бүгдээрээ модоо бүтээснийхаа дараагаар бид нар модоо цасаар хучсан, тийм ээ. Хучсан. За, тэгвэл энэ цасан ширхгээрээ модныхоо үндсийг гадаа хийсэн ажил шиг ингээ гоё хучиж өгнө шүү. За, ингээ дээр нь ингээ манаж хучиж өгөхөөр мод нь яах вүлээ? Яах вэ? Дулаахан болно. Өөр яах вэ? Мод нь я өөр яах вэ мод нь? Яах вүлээ? Дулаахан болохоор яах вэ? Дарах уу? Дарах уу? Дарахгүй, тийм сайн байна. За, ингээ мод бүтээгээрэй хүүхдүүдээ. За, та нар модоо бүтээч. Тэгэл авахгүй ингээ бүтээгээд ингээ орхиорой заа юу. За. За хүүхдүүдээ. За анхаараа. Үгүй найздаа. Тэгээ модоо гоё бүтээчээд би миний мод зөв, би зөв бүтээсэн гэвэл инээмсэглэж байгаа өнгө рүүшээ өндөө тавиарай заа юу. Өөрийнхөө хийснийг дүгнээрэй за. За хүүхдүүдээ одоо нааш анхаараарай. Байж байгаарай миний хүлээж та түр зуур уучлаарай. Багш нэг түр зуур ингэ тавьчих. Найзууд нь аваагүй байхад чи авцсан байна шүү дээ. Найзууд нь авч юу хардаа? Авч юу? За аваагүй. За. За хүүхдүүдээ тэгвэл наашаа анхаараарай. Энэ хараа юу бүтээсэн юм шиг вэ? Хараад хэл дээ. Өөрийнхөө зурган дээр хар даа. Юунууд вэ? За энэ хүүхдүүдээ мод шүү дээ. Энэ мод тарьж байгаа байхгүй юу? Байшингаа бариад, цэцэрлэгээ бариад, эсвэл энэ өөрийнхөө хорооллыг барьж бүтээгээд хажуугаар нь гоё мод тарих нь байна заа юу. Эхлээд энэ газраа бүтээн. Тэгж байгаа дараа нь байшингаа бүтээн. Хамгийн сүүлд нь яах вэ? Яах вэ? Модоо тариарай заа юу. За тэгээд бүгдээрээ гоё манай хороол хийчээд би хамгийн гоё хороол хийсэн гэвэл инээмсэглэж байгаа юу вэ? Инээмсэглэж байгаа юу гэлээ миний хөө энэ? Инээмсэглэж байгаа юу гэлээ? Инээмсэглэж байгаа үнхрүүшээ би хийж чадсан гэвэл чи өөрийнхөө энд ингээд бүтээсэн байшингийнхаа хажууд ингээд тавиарай за юу. Арай л би хийж чадсангүй дээ, дараа л мундаг хийж чадъя даа гэвэл энийг сонгох нь байна за. За юу. За, ингээд бүгдээрээ манай хороолол бүтээе. За, бүтээ. За, эндээс аваад бүтээгээрэй. За, хорооллоо бүтээгээрэй. За, наагаараа бүтээ. Өө, наац юм биш үү? Ямар мундаг. Одоо тэгвэл эндээс аваад ингээд гарч. Энэ байна маа. За. За. Чи сая нөгөө зугаалсан гоё хүүхдүүд шиг юу авсан биш үү, тийм ээ? Зугаа найзууд зугаалсан шиг гоё хүүхд авсан биш. За, энэ байна. Энэ дээр энийгээ хийж байгаа дараарай за юу. За, багш нь. Өө. За, цасан хинэ? Ингэчээ. Нэг хүн цаасаа нэг эргүүлээд үз дээ. Энэ за багш нь хэлээд. Аа, за, байж амин ажиглаа. Энэ хараа, энэ ямар өнгийн цаас вэ? Хүлээж хүлээж. Аа, цагаан өнгийн цаасан дээр энэ ямар өнгийн юу вэ? Цагаан өнгийн юу наачив чи? Цаас наацсан чинь харагдаж байна уу? Харагдах арай л харагдахгүй байна. Тэгвэл нөгөө цаасаа нэг эргүүлээд үзчих те. Цаасаа нэг эргүүлээд үзчих. За, энэ дээр байрлуулад үз дээ, цасаа харагдах нь уу харагдахгүй нь уу? Одоо яаж юм? Өө, зүйтэй тодроод гоё харагдаж байгаа биз? Тийм ээ. Тэгвэл миний Аа, за. Санамсаргүй андуураа наачихсан юм уу? За, тэгвэл за яг энийг минь дараа нь гүйцээч. Одоо энэ дээрээ нагаад энэ гацуур байж байгаа юм чинь энээс нь аваад наачих за. За. Тэгээ гоё хийгээд дөө. Зүгээр. Чи эднээс аваад наач. Эднээс аваад наач. За, багш нь бэлдэж өгье. За, дараад наа. Чи юу гэж сайн ажиллахгүй болохоор найз нь хийж явахад чи арай л буруу юм хийх гээд шүү дээ. За, энэнийг хийж байгаа. За, энэ рүү нээж байгаа. За. За, энэнээс авах уу? За, аваад даръя. Аваад олныг хийвэл хүүхдүүдээ хийж байгаа юм чинь ямар харагдах билээ? Гоё харагдана. Гоёос өөр ямар харагдах вэ? А? Сонирхолтой байна. Бас өөр яах вэ? За. Сайн байна. Маш нямбай зөв хийхийг хичээгээрэй хүүхдүүдээ. Хичээгээрэй. Хичээвэл чадах болов? Чадна. Маш сайн байна. Хичээвэл чадна. Энэ ямар өнгийн цаас вэ? Шар өнгийн цаас. Чи юу хийх гэж байгаа юм бэ? Охин хийх гэж байгаа юм уу? За, багш нэг туслаадахъя. За. Чи энд хараа, энд зөндөө байгаа юм шиг шүү дээ. Өө, гараад ирсэн. Зөндөө олныг хийцэн байсан юм шиг шүү дээ. Тэгээ дээр дээрээс нь хийхээр миний хүн чинь болохгүй шүү дээ. Одоо харъя даа. Чи дардаа ингээд дардаа. За, багш нь барьж чи дардаа чанга. Дараа авч дараа дээрээс нь дар. Дар хамтдаа дараа. За, дууссан байна. Одоо чи энэ сонгосон өнгөөрөө хүүхэлдэйгээ хийж болно. За, энэ рүү хийч. За дарчих одоо. Наах гэж байгаа юм уу шууд? Шууд наах гэж байгаа юм уу? Яах гэж байгаа юм? Энэ дотор хийхгүй шүү дээ. Энэ чинь дарахаар гараад ирдэг байхгүй да. За, даръя хоёлаа. Дарахаар гараад ирнэ. Миний хүү хүчтэй шүү дээ. Чадaltaй. За, өө яана. Зөв үү? Буруу байна шүү дээ. Сайн хийгээгүй болохоор ингээд дутуу гарч байгаа байхгүй юу? За, ингээд сайн ингээд гүйцэтгэе хүүхэд. Гүйцэтгэе тэргэлээ. За, даръя. Одоо ямар чадaltaй юм бэ? За, гарцсан шүү. За, харъя. Өө зүйтэй. Ямар өнгийн хүүхэлдэй гараад ирсэн бэ? Хүүхэд. Шар за наачих чиний хүссэн өнгийн хүүхэлдэй гарсан уу? Гарсан байна. За, энэ ямар өнгө вэ? Шар. Улбар шар. Улбар гэдэг. Улбар гэдэг. Улбар. Улбар шар. За нөгөө багштайгаа дахин дахин хэлээд ээж аавтайгаа дахин дахин хэлж байгаад гоё хэлж чаддаг болно, тийм ээ? За одоо эднээс аваад аагаарай. Эднээс аваад наач. Энэ дээгүүр наач. За чи энэ алийг хийхийг хүсэж байна? Энэ алийг хийхийг хүсэж байна? Энийг алийг хийхийг хүсэж байна? Энийг хийхийг хүсэж байна уу? Өө, энийг хийх гэж байгаа юм уу? Энэ чинь юу юм бэ? Цас. Цасан ширхэг биш. Сая бид нар гадаа гарсан чинь юу орж исэн бэлээ? Цас орж исэн, цас орж исэн, тийм ээ? Тэгвэл чи гадаа орж исэн гоё цасыг хийх гэж байгаа юм биш. Цас ямар өнгөтэй билээ? Цагаан. За. Өө, чи энэ зөндөө олон цас байна уу? Байна шүү дээ. За аваад наа. За. За дууссан. За. За дахиад гаргая. Дахиад ингэ гаргая. Төө. Өө, энэ муухай хоолой гэмтчих. Муухай хоолой гэмтсэнээ энэ сав руу ич. За наагаарай. За ингэж. За. За. За гарцсан уу? Гарсан уу? За гарцсан юм шиг. За ингэж цаснуудаа наачих. За чи дахиад дарахад жаахан хэцүү байвал энээс бас аваад наагаарай. За юу. Хүүхдүүд ээ, цавуугаа яадаг билээ? Цавуугаа яаж тавих билээ? Дээш нь харуулад хэрэглэхгүй бол яах вэ? Яах вэ энийг? Таглана. За хэрэглэхгүй бол таглаарай. За наач. За нааш дуусаад хүүхдүүдээ гараа хальж штэ. За одоо за хүүхдүүдээ миний хүү олон болгохын тулд одоо эндээсээ аваад наагаад эндээс. Энийгээ чиний саяны гаргасан энэ байна шүү. За наач. За хүүхдүүдээ олон болгохын тулд аваад наагаарай. За эндээс аваад нааж болно. За од гэрлээ. Зургаа гоё болгоё. Зургаа гоё болгож чимэглэе эндээс аваад. За наагаарай. За манай хүүхдүүд юугаа хийцэн үү? За энэ үндэс нь хараа доош нь байна ш, тийм ээ. Навчин энэ газар энэ навч яагаад газар байгаа юм бэ хүүхдээ? Яасан бэлээ? Навчин яасан? Яасан бэлээ? Өө, унасан юм. Манай хүүхд унасан навчийг хийсэн биш шүү дээ. За энэ эдний юу юм? Цас нь яаж байгаа юм? За чанга хэлээрэй багш нарай л сонсохгүй. Дахиад нэг хэлээд өгчих төө. Аа, цас нь модон дээр орсон байгаа юм байна, тийм ээ? За тэгээд одоо энэ цасаа бид нар энэ модондоо ингээд хийгээд тавьж өгсөн, тийм ээ? За. За тавиарай. За үндэс нь аль билээ? Энэ ардаа үндэс нь хаа байна? Энэ модоо унахгүйгээр ингээд хийчих. За ингээд салгахгүй шүү хүүхдүүд ээ. Салгавал энэ мод чинь нурчих гээд байна, тийм ээ? За бүтээчээд ингээд орхиорой. За чи хийж чадсан юм бол одоо өөрийгөө дүгэндээ алийг авч өөрийнхөө хажуу энэ дээр тавих уу? Бүтээл дээр тавих уу? За. За энэ дээр тавь. Хаана тавимаар байна? За. За манай манд модоо бүтээсэн гээд өөртөө инээмсэглэл тавилаа. За чи яасан? За энэ мод нь яасан бэлээ? За энэ модоо улбар шар байхгүй. Улбар шарыг хэрэггүй. Одоо угаасаа гадаа мод навчтай байгаа юу? Навчгүй байгаа шүү дээ. Навчууд нь дараа дараа унасан юм чинь навчийг заавал хийхгүй ч байсан болно. За юу хүүхдүүд ээ? За. За чи юу хийсэн? Энэ юу юм бэ? Модны? За яриарай юу лээ? Үндэс нь байна. Энэ юу нь байна? Заагаарай. Юу вэ наадах чинь? Цаснууд цасаар ингэж манаж дулаалсан, тийм ээ? За чи хийж чадсан уу чадаагүй өөрийгөө дүгнээрэй. Дүгнээрэй тэндээсээ аваад алийг сонгох вэ? За өөрийгөө дүгнэч. За чи бас өөрийгөө дүгнээрэй. Дүгнээрэй. За чи алийг авмаар байна? Хийж чадсан бол эхлээд энийгээ бүтээчих тэгж байгаа дараа нь энийгээ эхлээд бүтээчих. За. За Нарангоо. За Нарангоо модоо бүтээсэн үү? За энэ юу юм бэ энэ? Бид нар юу юм? Цасан ширхэг. Үгүй энэ юу лээ энэ? Үндэс нь бидэнд харагдахгүй шүү дээ, тийм ээ? Тэгэхээр миний хүү үндсэн дээр нь цас битгий хий заа юу. Цас нь яг хайлаад ус болоод үндэс рүү нь орно. За энэ хоёроо нийлүүлчих. Энэ газар нь энэ мод нь салаа явчихсан биш. Энэ хоёроо нийлүүлэхгүй салцсан биш. Тийм байгаа биз? За. За, чи модоо яасан? Бүтээсэн үү? Хм? Одоо мод нь навч байгаа болов уу? Байхгүй. Цас орсон ногоо навч байгаа болов уу? Байхгүй. За, ногоо навч бас тавихгүй ч байсан болно. Хэрвээ ногоо навч зөндөө их ногоо навчтай байх юм бол дулааны улирал 100, тийм ээ. За. За, хийсэн үг. За, тэгээд өөрийгөө дүгнээрэй. За, та хэд яасан? Цасан яаж вэ? За. Өө, тийм биш тий. Яг юундаа хэвлэгдсэн биш тийм ээ. Хүүхдүүд ээ. За, цас нь яаж вэ? Энэ яагаад ийм зөөлхөн болчихов? Яагаад ийм болчихов энэ хараа? Энэ юу вэ? Энэ юу харагдаад байна ингээд? За, хар шороотой байна тийм ээ. За. За, нэг эндээс авчих, эндээс авчиж болно ш. Энэ найзтайгаа хамтраад эндээс аваад ичих. Цас нь яагаад ингэж жоохон болоод байна? Цас нь яагаад ийм жоохон болоод байгаа вэ? Цас нь яагаад ийм жоохон болчихсон юм бэ? Чи зөндөө хийсэн үү? Жоохон хийсэн үү? Бага хийсэн үү? Их хийсэн үү? Их хийсэн чинь ийм болчихсон юм уу? Энэ яагаад байгаа юм бол ингэж? Юу болж байгаа юм бол энэ цас аялаад? Цас аялаад юу болж байгаа юм бол? Гараа үлдээ тэгээ. Энийг яагаад? Энийг харагдаж чи ингээд зохиод үз дээ. Цас нь яаж юм? Өөр ингээд нийлээд ингээд явчихсан шүү дээ. Хайлцсан шүү дээ, тийм ээ? Хайлж байгаа биз? Яагаад цас хайлж байгаа хүмүүс ээ? Яг гэвэл Ангид ямар вэ? Ангид нөгөө мус олоогүй. Аа, зөв. Цагаан байж хэвээ өөр хэвээрээ л. Ангид уу? Аха. Цас. Цас ангид орж ирээд яаж байгаа юм бол ангид ямар вэ? Гадаа ямар байсан билээ? Бид нар зөндөө их зузаан хувцас өмсөж гарсан шүү дээ. Гадаа ямар байсан? Гоё. Баарс. Хүйтэн байсан уу? Хүйтэн байсан. Гадаа хүйтэн цас хайлах уу? Хайлахгүй. Одоо хүйтрээд байхаар цас хайлах уу? Хайлахгүй шүү дээ. Цас ороод улам нэмэгдээд зөндөө их болоод байгаа юм, тийм ээ? Тэгээд ангид орж ирэхээр энэ цас хайлж шít. Яагаад хайлж байгаа юм бол ангид? Яг гэвэл ангид хайлж байгаа. Тийм, яагаад? Яг гэвэл нөгөө Анги нь ангид дулаахан байхаар хийж байгаа. Яг үнэн. Одоо миний хүн мэдэж явсан уу? Найз нь хэлж өгч шít. Яагаад ингэж цас хайлж байгаа гэж байна? Ангид ямар байгаа болохоор? Анги дулаахан байхаар. Анги дулаахан болохоор нь цас нь хайлаад ингээд ус болоод нь штэ, харагдаж чи тэр. Ус нь харагдаж байна уу? Хоёулаа энэ дээр асгаж үзэх үү? За, тэр хүүхдүүдээ хараарай. Энэ яагаад энэ цас маань хайлаад ингээ ус болчихов? Яг гэвэл Тэр энэ юу вэ? Энэ туслаад байгаа юу вэ? Юу вэ? Ус. Ус. Яагаад ийм ус болчихов? Яг гэвэл ус. Хэлээрэй. Яагаад ийм ус болохоор ус. Ус. Яагаад гэвэл дулаахан болохоор юу гэсэн? Нөгөө сая Цас нь яасан? Нөгөө хэвээрээ чи одоо тэгээ хайлаад тэгээ ус болчихдог. Зүйтэй. Од жаргалаа. Энэ цас нь яагаад ийм ус болчихов энэ найз минь хараа. Тэр. За, энэ цас нь юу болчихсон бэ чи хар даа? Тэр энэ гойжууд энэ юу вэ? Юу вэ? Ус. Яагаад ус болчихов цас? Ус хайлаа. Цас авчирсан бид нар тийм ээ? Цас нь хайлаад юу болчихсон бэ? Юу болчихсон бэ? Тэгээд Тий, энэ юу болчихсон бэ? Тэгээ хар болсон байна. Тийм, хар шороотой бас тийм ээ? Нөгөө цав цагаан цас чинь шороотой байсан биз дээ. Тий, орж ирээ хайлаад ингээд хүүхдүүдээ цас тэнгэрээс орохдоо ийм өнгөтэй байдгүй. Байдгүй ийм өнгөтэй, ийм цав цагаан өнгөтэй байдаг тийм ээ. Гоё цагаан өнгөтэй. Сая бүгдээр ингээд дээш цас харсан шүү тийм ээ. За, энэ цас яагаад хайлсан юм бол олж яргалаа. Багшдаа хэлээд өг дөө найзууд нь сонсох. Ямар учраас энэ хайлчихв? Цас орж байгаа болохоор. Цас орж байгаа. Ангид ямар болохоор хайлаад байгаа юм бол? Яг дулаан болохоор. Ангид дулаахан болохоор хайлаад байгаа юм биш. Гадаа тэгэхээр ямар байсан бэ? Хүйтэн болохоор хайлаагүй байсан. Ангид орж ирээд дулаахан болохоор хайлаад байна тийм ээ. За, ингээд тавьчихаар хүүхдүүдээ энэ бүгдээрээ хайлаад ус болно. Ингээ бүгдээрээ таглаад орхиё за. За, бүгдээрээ. За, ингээд бүгдээрээ энийг ингээд дүүргэсэн үү? Өө, дүүргэсэн биш. Дүүрсэн биш. Чи дүүртэл нь юу хийсэн? Хувингаас юу авч хийсэн? Цаас авч хийсэн чи чиний сав яасан бэ? За, энэ за хүүхдүүдээ авсан багжнуудаа хураагаарай. Хичээлийнхээ хэрэглийг хураагаарай. За, хураацгаая. Ямар гоё хийсэн бэ? За, одоо бүгдээрээ багштай ярьж өгнө. Юу юу байснаа ярьж өгнө. За. За, ингээд байж танайх бүгдээ байж үзүүлнэ. Найзууддаа үзүүлнэ. За, нөгөө өөр эднийг бас нэмээд хийж болно шүү дээ. За. Эндээс зүгээр аваад хий. За. Аа? За, багштай хэлээд өгч. За. За, Авийн чи юу хийсэн бэ? Энэ юу вэ? Багштай яриад өгдөө. Цэцэрлэг. Энэ юу гэнэ? Оо, чи гэрээ цэцэрлэгтэйгээ хийсэн юм уу? Аа, тэгээ гэр цэцэрлэгийн хажуугаар чи юу тарьсан юм? Модноо тарьсан биш. Модноо за очжээ. Одоохон багш. Модноо тарьсан чи хэдэн мод тарьснаа тоолж чадах уу? За, тоолоод өгчих тэгвэл. За, байж байгаа. За, дахиад нэг тоолоод өгдөө давтъя. 1 2 3 4. Хэдэн мод тарьсан бэ? Дөрвөн мод тарьсан байж тээ. Баяр хүргэе. Баяр хүргэе багш нь. За, дахиад нэмээд тарьчлаа. За, Мэндээ юу хийсэн бэ? За, багш нь хэнийхийг Тэмүүлэнгийнхийг асуугаад. Мэндээ гүйцээж байгаарай. Багш нь дараа нь яриулъя. За, Тэмүүлэн. За, багштайгаа ярилцъя. За, дээврийг хийчихээр дуусчих юм шүү. Энэ юу байсан? Энийг дээврийг хийдэ өмнөх ингэ тогтоогоо. Ээж аавынхын гэрийгээ энэ дээврийг хийдэ чи энэ дээр хийчих тогтоочих. Дээвэргүй байшин байвал яах вүлээ? Дээвэргүй байшин байвал яах вэ? Аа? За. За, ээж аавынхаа гэрээг хийсэн гэнэ. Энэ юу юм? Модоо тарих гэж байгаа. Модоо тарих гэж газар бэлдсэн юм уу? Ямар гоё юм. За, тэгвэл бэлдсэн газартаа модоо тариарай. За юу. За. Мод тарьсан уу? Бид нар сая гадаа гараад мод яасан бэлээ? Модыг ургахад нь туслаад яасан бэлээ? Өө, дулаалсан, дулаалсан. Дааран дээр дулаалсан тийм ээ. За, гүйжээ. Та нар төв дээр очиж байгаа. Өөр хийх хичээлийн хэрэглээ хурааж байгаарай. За. Багшаа энэ шиг. За, Мэндээ юу хийснээ ярья даа багштайгаа. За, Амирт жаахан хүлээж байгаарай. Багш нь сая чамтай ярьсан тийм ээ. Одоо багш нь Мэндээтэй ярихыг хүсэж байна. Нөгөө энийг гүйцээж байгаарай. За, Мэндээ юу хийсэн бэ? Багштай хэлээд өгч. Найзууд нь бас сонсоорой. За, заачих. Юу хийсэн? Юу хийсэн? Гурван гэрээ хийсэн. Гурван юу юм? Байшин юм. Юуны байшин? Энэ чинь дүүгийн байшин. Дүүгийн байшин. Өөр юуны байшин? Эгчийнхэн байшин. Эгчийнх нь байшин. Энэ чинь хоёр агаагийнх. Өө, хоёр агаагийнх нь байшин. Гэр бүлдээ бүгдээрэнд нь байшин хийсэн биш. Дүүдээ хийгээд Мэндээ хэдэн агаатай билээ? Хоёр агаатай бас байшин барьсан биш. За, ийм гоё байшин барьсан юм чинь одоо энэ байшингийнхаа гадна юу тарих вэ хүүхдээ? Мэндээ юу тарих вэ? За, модоо тарьчих. Багшаа энэ жижиг. Өө, авахгүй, найзаас авахгүй шүү. Энэ модыг хэн хийсэн юм? Энэ модыг чи тарьсан юм уу? Аа, за, энэ юу юм? Энэ хэрэгтэй юм уу? Хашаагаа би За, тэг хашаагаа барьж байгаад тэгээ модоо тарих гэж байгаа юм. Багшаа энийг. За, амийн эрдэнэ. Чи чадан энийг олон сонготой. За, яг хөө тэр нь чинийх нөгөө хашаа чинь жаахан бага болсон учраас энэ юу нь арай багтахгүй юм байна. Дараа чи хашаагаа том болгож байгаад барьж болно заа юу. За, чи ийм гоё бүтээсэн юм чинь өөрийгөө яаж дүгнэсэн энд нь тавьчих та. Энд нь тавьчих. Үгүй энийг. За. За, чи яагаад энийг сонгосон бэ? Гоё болохоор. Гоё бүтээсэн болохоор, гоё зохиож бүтээсэн болохоор инээж байгаа өнгөрөөр сонгосон гэж шүү дээ. За, чи ямар өнгөрөөр сонгох вэ? Чи бүтээж чадсан уу? Чадсан байж тээ. За, тэгвэл дүгнэ. Энийг хэрэглэхгүйгээ ийш нь хийчих. За, чи юу хийсэн бэ? Энэ дээр. За, чи юу хийсэн? Энэ хашаагаа хийсэн үү? Энэ юу юм? Мод тарьсан биш. Дан мод тарьсан биш. Ямар гоё. Хийж чадсан уу? За, чадсан бол дүгнээрэй. Алийг сонгох уу? Ямар өнгөрөөр сонгож байгаа юм? За, эндээ тавь. За. За багш нь очиод ярив. За. Үгүй энэ за ингээд энийг ингээд дүгнээрэй энд тавиарай. Эндээ Одоо авлаа. За чи яагаад энийг сонгосон? Яагаад энийг сонгосон билээ? Өө зөв хийсэн болохоор сонгосон гэж шүү дээ. Чи өстө маш сайн юм. Ийм олон мод тарьсан биш шүү дээ, тийм ээ? За чи модоо тоолж байгаарай за юу. За хүүхдүүд ээ хийж дууссан бол илүү хэрэглэхгүй дүрсээ тоглоомоо сав руугаа хийгээрэй. За сав руугаа хийчих. За. За одоо хураагаарай хүүхдүүд ээ бүгдээрээ хийсэн зүйлээ хураагаарай. За хураагаа ширээн дээрээ тавьчих. За хураагаа. За хураагаа ингэж ширээн дээрээ тавьчих. За төв дээр очиод багш руугаа анхаараарай. Бүгдээрээ хийсэн ажлаа дүгнэе. Сая та нар өөрөө өөрсдөө дүгнэсэн тийм ээ? Одоо багш нь бүх хүүхдүүддээ талархлын үг хэлэх гэж байна хүүхдүүд ээ. Багш руугаа анхаараарай. За бид өнөөдөр гадаа зугаалгаа гарч модоо хайрлаж, хамгаалж, дулаалсан, зөндөө их ажил хийсэн, гоё тоглосон. Одоо бүгдээрээ төвөл дээрээ амжилттай ажиллаж, бүгдээрээ хийх зүйлээ хийж чадсан хүүхдүүдэд баярлалаа. За багш нь бүгдээрэнд нь баяр хүргэе. Бүх хүүхдүүдэд баярлалаа. За хүүхдүүдээ найзуудаа баяр хүргээрэй. Чадсан шүү бүгдээрээ тийм ээ. За баярлалаа..